Та бүгдийн амрыг дараагийн reels ээр уулзж байгаад баяртай байна. За, энэ удаагийн reels ээр яг юу ярих гэж байна вэ гэхээр 21-р зуунд хиймэл оюун ухааны тусламжтай хүний дуу, дүрс, зураг бичлэгийг edit лж янзлахаас ахиулаад анагаахын шинжлэх ухаанд хүртэл ашиглаж байна. Тэгвэл хиймэл оюун ухааны тусламжтай хүйс сахиулах боломжтой юу? Нийслэл хотод замын хөдөлгөөний хяналтын цэг, уулзуур, ягуу үний гарц зэрэг нийт 176 цэгт 2500 гаруй хиймэл оюун ухаан суурилсан ухаалаг камер нэвтрүүлэхээр бид бүхэн ажиллаж байна. Эдгээр ухаалаг камерууд ашиглалтанд орсноор бидний амьдралд ямар нөлөө үзүүлэх вэ? Хиймэл оюун ухаан суурилсан ухаалаг камерууд ашиглалтанд орсноор замын хөдөлгөөний дүрмийн хэрэгжилт хянагдаж, зөрчил, илрүүлэлт, шийдвэрлэлт зэрэг цахим хэлбэр шилжин замын хөдөлгөөнд дэг журам тогтох. Мөн дээрээс нь жолоочоос үүдэлтэй сөрөг нөлөөллүүд багасаж, цаашлаад замын хөдөлгөөний дүрмийг мөрдүүлснээр авто тээврийн ослыг бүрэн бууруулах боломжтой гэж бид бүхэн тооцоолж байна. Бид цахим шилжилтэнд бэлэн, харин та бэлэн үү?